Их олон улсын их сургууль нь оюутнуудынхаа хичээлээр мэдэж авсан зүйлийг улам бататгахын тулд Хүннү ресторан, Тэрч бомбон тур жуулчны бааз, Хүннү хөдөө арал жуулчны бааз, Royal телевиз, Seven телевиз, Малчин телевиз, уран ачаалал совилын газар, инновацийн төв, мэргэжлийн лабораториудаа оюутнуудаа дадлага туршилт хийх бүхий л нөөц бололцоог ханган ажиллаж байна. Ингэснээр их эцэг олон улсын их сургуулийг төгсөгчдийн 86% нь шууд ажлын байран дээр гарч амжилттай ажиллаж байгаа юм аа. Энэ бол их эцэг олон улсын их сургуулийг сонгох бас нэгэн том шалтгаан юм.